одоо сантай санал нэг байна. Тэгээд сахарын хэд хэрэглээ хүний эрүүл мэндэд ямар их сөрөг нөлөөг бол угаасаа судалгаагаар харуулад байгаа. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллага мөн одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллаг энэ чихэрлэг ундаад ногдуулах татварыг нэмэгдүүлэх зохицуултыг хэрэгжүүлэхийг бол улс орнуудад одоо бас уриалж байгаа. Тийм учраас бас эмэгтэй хүмүүсд энэ 100 грамм ундаанд 5 грамм чихэр агуулагдвал ямар нэг татваргүй а түүнээс дээш чихэртэй ундааны хэрэглээг татвараар зохицуулах юм төсөл өргөн мэдүүлсэн байгаа. Тэгэхээр энэ онцгой албан татврын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулснаар энэ хэд чихэрлэг ундааны хэрэг бууруулахаас гадна бас иргэдийнхээ энэ эрүүл мэндийг хамгаалах юм чухал ачаалбагдaltaй. За нөгөө талаас энэ одоо чихрийн агуулмж болон одоо жуус ундааг татвараас чөлөөлөх органик хүнс ундаа үйлдвэрлэгчийг дэмжих замаар энэ эрүүл аюулгүй хүнс ундааны хэрэглээг нэмэгдүүлэх нь одоо эрүүл Монгол хүнийг нөхцөлийг бүрдүүлэх ийм зорилготой хуулийн төсөл байгаа. Баярлалаа. За, гоцоогийн гамбал гишүүн тодруулчихсан. Дараагийн санал хураалттай гишүүч болон дэрэн. Тэгэхээр тэгэхэр өвчтэй жаахан буруу л болоод байна л да. Нэгэнтэл 0.5 грамаас дээш сахар гэх юм бол тэр үнтэй ундаанд ч 0.5-аас дээш бол адилхан. Хямдхан ч адилхан шүү дээ. Хямдхан гэдэг чинь масвай үйлдвэрлэл ин Coca-Cola, Pepsi-Cola гэдэг нь масвай үйлдвэрлж хямдхан нийлүүлж байгаа юмнуудаа бид нар үнтэй болгох гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ бол өөрөө надад та хэдий ч нөгөө яриад байгаа юмас чинь зөрүүд өгөх. Тэгэхээр би бол үнийн дүнд нь харьцуулаад одоо нэг сахарыг л бид нар бууруулах гэж байгаа бол ийм хэмжээгээр нэмэх ёстой шүү дээ. Яг том үйлдвэрлүүд чинь нараа хямдхан байгаа байхгүй юу? Тэгэ тедэрлүүл чиглэсэн татвар шүү дээ надад чинь тэгээд. Тэгэхээр би бол одоо энэ дээр бол яг ийм байдлаар бол бас дэмжихэрэггүй юм шиг байна. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.